Хүлээлт өндөр байна. Хоёрдугаар нь олон юмны реформууд мэдээ дэд үтцийн хөгжлийн асуудал байгаа. Хоёрдугаар нь газрын асуудал юм аа. Газрын асуудлаа одоо 3-8 хамтарч барьж байгаа дээр нэг мөр одоо ойлголтоор нэг зэгцэлжүүл яасан юм бэ? Энийг намрын чуулганд оруулж ирч чадах уу? Энэ бас одон туяа сайдтай чамаатай тусан хамгаалалттай газар нутгийн асуудал оруулж ирч чадах уу? Энэ өмчийн асуудал цаана яригдана. Энэ өнөөдөр байгаа бүх үл хөдлөлтөрмж газар дээр байгаа боловч эрхийн бүртгэлтэй холбогдохгүй байгаа учраас бүгд агаар дээр байгаа мэт ингээ хөйлцөө ойлголт явж байгаа шүү. Хоёрдугаар нь эрхийн газрын эрхийн төвлөрөл бий боллоо. Сэлэн дарахны өрөөнд чи хитэн компаниудын өмчлөлт орчлоо. Энэ малын үйлчлүүл бэлчээр чи хитэн мянгад малчтын өмчлөлт орчлоо. Энэ эрхийн төвлөрөл чи явж явж цаашдаа хинтгийн кастин системийг үүсгэдэг хэд байхгүй. Тэгэхээр бид энд дээр одоо бас өөрчлөлт хийж чадах уу? Хоёрдугаар нь ажил хүчний асуудал байна. Өнөөдөр манай жирийн компани ажил хүч гаднаас оруулж ирэх юмш болцоогүй. Өнөөдөр 6500 гадны хүн ажиллаж ийн лээ статистикээр. Энийн 87% нь үндсэндээ чөлөөлүүлчихэж байгаа. 13% нь жижиг дунд үйлдвэрлэж эрхлэгчтэй чөлөөлүүлж чадахгүй. Дээрээс нь жилд нэг гадны ажил хүчинд 16 сая төгрөг төлж байгаа. Гэтэл Австралд 10 сая доллар хүртэлх одоо орлоготой аж ахуйн нэг жилд нэг хүн дээр 100 доллар төлж байгаа байхгүй. Ийм байдлаар бид нэр бизнесийг дэмжих энэ суурь реформуудыг хийж чадах уу? Газрын юмнуудыг бас шийдэж. Хоёрдугаар нь бүссэн хөгжлийн үзэл баримтлалын өрөөнд дээр би одоо прагматик юм ярив. Одоо жавхаа сайд хариулах болов гэж бодож байна. Энэ жишээ нь аж ахуйн нэгжийн орлогын татварыг одоо аймагуудад хуваарлж өгж байгааг бүс нутгийн хэмжээндээ зарцуулах тэр шийдлийг гаргаж өгж болох уу? Өнөөдөр Дундгов аймгийн зам ямар байгаа юм бэ? Дундговоор дандаа Өмнөговын ачаа бараа явж байгаа. Энэ замын чанар хүртэмжээс болоод маш хүний одоо олон амьнаас өрсдөд байдаг. Өмнөговт нь мөнгө байгаад байдаг. Дундговын замыг засч болдгоо. Тэгэхээр энэгээр бүс нутгийн хөгжил тухайн тэр нөлөөллийн бүсэд хамттай байгавал энэ тодорхой татварын хуваарлагдж байгаа орлогуудаар төсвийн орлогуудаар хамттай асуудлаа шийдэх энэ төсвийн реформыг явахгүй бол бүсчилсэн хөгжлийн реформ чинь өмнө нь хинэн аль аймагт төв байх вэ гэдэг л энэ цаасан малгай өмсгийн тулд явсаар байгаа дууссан. Энийг бодит ажил болгоё гэвэл татварын болоод төсвийн реформоор л явах ёстой. Тэгэхээр энэ дээр одоо шийдэл байж болох уу? За хоёрдугаар нь хувийн эрх зүйг дэмжихгүйгээр цагдаацсан төрчихнүү. Өш олон юмар нэрлж болно. Эндээс салахгүй. Өнөөдөр бизнесийн маргааныг үр дүнтэй шийдээд өгөх цаг хугацаа багтаа шийдээд өгөх энэ механизмуудыг бид нар дэмжихгүй байж ч бүх асуудлуугаас цагдаад ирэл очиж штэ. 4 жил явчааш биелгүй шийдвэрээр явах уу эсвэл таньдаг цагдаал ууцлаа залилангаар шалгаад өгөөч гэж асуудлыг хөрцдөхгүй л гэдэг асуудал байгаа. Тэгэхээр энийг нэг үе үеийн сайд нар цагдаатаа ноцолтож өрөөсө хувийн эрх зүг анхаардгүй энэ одоо байдлыг бидэд өөрчлөмөр байна. Энд дээр одоо реформ явж чадах юм болоогүй бияс мэдмээр байгаа. За хоёрдугаар нь бонтын сэргэлтийн асуудал энэ дээр бас одоо үе шаттай байнгын хөрөнгө оруулалтуудыг хиймээр байна. Өнөөдөр чинь бид нэг China Energy компанийл нэг жилийн хэрэгцээний 5% л гаргахын тулд одоо усаараа ажиллаж байгаа шүү дээ. Тэгээ ганц мод гашуун сухатын төмөр замын холбоотыг хийж чадахгүй бол дараагийн юмнууд удаашрна. Гэтэл энэ асуудлууд чинь нэгэн доор ер нь явахгүй шинжтэй байна. Хоёрдугаар асуудлууд байна. Яг энийг нэгдсэн байдлаар энэ одоо хамтарсан засгийн газрын үед энэ томоохон бүтээн бүтээгдэхүүн байх гэрээ хөрөнгө оруулалтын гэрээнүүдийн нэг дүгнээд урагшилмаар байна. Ярьсаар л байдаг хөрөнгө оруулагчид нь ойлгомжгүй юм өцөлтөй байна. Тэгэхээр энийг нэг ус төрчгүйгээр нийтлэг байдлаар нэг авч явах энэ асуудлыг мөрөөр хөтөлбөр тусгаж цаашдаа нэг бас нэг шийдчмээр байгаамаа гэдэг зүйлийг бас хэлмээр байгаа. За хоёрдугаар та төрүн сандаг очир гүшүүнтэй ижилхэн байна. Энэ засаргааны нэгжийн энэ хуваарлтыг одоолын хамтарсан засгийн газрын үед ярьмаар байна. Үүний цаан үндсэн хуулийн өөрчлөлт гэж бас яригдах ёстой. Энийг одоо яг хамтарсан засгийн газрын одоо барьж байгаа энэ удирдлагууд яг ямар хөө байр суурьтай байна вэ? Ер нь энэ одоо үүний чинь цаана нөгөө төрийн үйлчлэгээний хүртээмж чанарын асуудал маш олон асуудлууд байгаа шүү дээ. За одон туяа сайд байгаль орчны сайд одон туяа хариулъя. За сайн зөрг гишүүний асуултанд хариулъя. Тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуулийн шинчилсэн найруулга бол бэлэн болсон байгаа. За энийг намрын одоо чуулганаар оруулж ирэхэд бол одоо бидний манай яамны зүгээс бол бэлэн гагцхүү бид нар бас энэ газрын тухай хуультайгаа нийцүүлэх одоо ийм асуудлууд байгаа. Тэгээ энийг газрын тухай хуультай нийцүүлээд аль болохоор одоо хурдан оруулж ич батлуулах одоо ийм одоо сонирхолтой байна. Зя. Тэг боловс хөдөлмөрийн онголын сайд байна уу? За жохлон сайд хариулъя. За би зарим нэг асуултанд нариулж байна. За сайн зөрг гүшүүнээ та бас их сонирхолтой санал хэлж байна. Бидрээс надад чинь бодоол байгаа юм. Гэхдээ энд нэг ийм зарчмын суурь ойлголт байгаа шүү.
бүсийн татварын асуудал гэж байгаа. Бүсчсэн татварын асуудал. Заавал таавал одоо татвараар төсвийнхөө орлого бүрдүүлэлтээд буцаад хуваарлтын шатанд нь ярьж байна. Тэгэхээр энэ хоёр жоохон өөр болвол шүү. За ямар ч үсэн сая бид 6 сард хийсэн нэлээд хэдэн хуулийн өөрчлөлтүүд дотор энэ бүсчсэн татварыг за аймагуд өөрсдийнхөө онцлог дээр тулгуурлаж өөрсдөө шийдвэрлэх иргэдийн урлаараа оруулаад батлуулах ийм зохицуулалттай болцсон. Гэхдээ тухайн аймгийн дарга өөрийнхөө аймаг дээр одоо онцлог бүхий татвар тавихдаа бүс нутгийнхаа бусад аймаг иргэдийн хурлынхантайгаа зөвшөлдсөж нэгдсэн ойлголтод хүрчээ шийдвэр гаргана гэсэн ийм зохицуулт татвар талд нь бол хийцсэн. За тэгэхээр орлого хуваарлалт тал дээр бас болохгүй юм бол байхгүй. Гэхдээ одооны хуулийн зохицуулалтын өрөөнд бол энэ байхгүй. Өөрөөр хэлбэл бүсийн төсөв гэдэг бол одоогөр бол байхгүй. За ерөнхий сайд гүйцээж хариулъя. За. За энэ бомбын сэргэлтийн хөтөлбөр бас амжилттай хэрэгжиж байгаа. За хамтарсан засаг байгуулагдаж байгаа бас нэг шалтгаан бол өөр өөрөөр тайлбарлагдаад байгаа энэ том төслүүд одоо шийдлээ олоосаа л гэж бас бодож байгаа. За нэг нь бол гашуун сухат ганц модын хил холболтын одоо төмөр зам мөн. Энэ болсон үйл явдал бол ойлгомжтой. Монгол Улсын ерөнхийлөгч Илбэгдэрч ерөнхийлөгч хятад айлчлаад хилцэл хийсэн. Түүний дараа засгийн газрын түвшинд болохгүй гэд зогсоосон. Энэ дунд нь одоо бүгд найрамдах дардулсын тал хөрөнгө оруулалт хийгээ замаа барьцсан. За ингээд бүгд найрамдах дардулсын талаас үздэг зүйл нь юу вэ гэхээр Монгол улсын л байр суурь гэж бид нэр итгэсэн шүү дээ. Тэрнээс биш ерөнхийлөгчийн байр суурь нэг тусдаа засгийн газрынхын байр суурь нэг тусдаа ийм одоо байдаг гэж үзээгүй. Тийм учраас гашуун сухат ганц модыг холбох хүртэл бусад бомбтуудтай холбоотой энэ асуудлыг одоо идэвхжүүлэхэд бол хүнд байна гэдэг асуудал яригдсан зүйл шүү дээ ер нь. Тэгээ би бас Батцэг сайд, Эдийн засгийн хөгжлийн сайдад өнгөрсөн 7 хоногийн засгийн газрын хуралдаан дээр бас чиглэл өгсөн байгаа. Тэр нь парламентын гишүүдэд энэ 34 одоо мега төсөлтэй холбоотой бүх материалуудыг өгөөч ээ. Он цаг өдрийн дарааллаар ямар ямар хилцэл хийгдсэн бэ? Яагаад одоо гацсан бэ гэдгийг нь гаргаад өгчөөч гэдэг энэ зүйлийг хийсэн. Тэгээ Батцэг сайд бас парламентод яаралтай хүрчихэн зүйтэй баха. Тэгээ хэдүүлээ ил тод нээлттэйл ярилцсан. Ер нь ихэнх тохиолдолд бид нар сайн судлахгүйгээр асуудлуудыг гаргаж тавиад одоо энэ нэгэн голын станц жалгаа байхгүй. За тэгээд ингээд өөр өөрөөр ярьсаар байгаад энэ маань ингээд одоо очиод хөрөнгө оруулагчдад бусад улстай буруу ойлгогчих юм зүйл байдаг. Гашуун сухат ганц модын хил холболтын төмөр замыг хийхгүйгээр экспорт 80-100 сая тонн хүрэх ямар ч боломжгүй. Тийм учраас энийг бид нэгдүгээр дэрэмбэлж оруулж ирсэн нь энэ. Улс төржиж гацаад 16 жил өнгөрлөө. Одоо бид нар холбох цаг болсон. За энэ төслийг шийдэхгүйгээр ханг мандал болон 3 коридорын асуудал явахгүй. Явахгүй. Тийм учраас энэ асуудлаа бид нар одоо ярилцаад ингээд явах нь бол зүйтэй. Тийм учраас би бас баярлж байгаа парламентын гишүүд ийм асуудлуудыг бас ингээд хөндөж гаргаж тавьж байгаа. Тэгээ бид нуугаад ах юм байхгүй шууд энэ танхимдаа ярилцаал болон болохгүйгээ яриад ингээд явах хэрэгтэй. А гагцгүй мэдээлэл багтаагаар буруу ойлголт төрүүлээд ах ийм одоо тайлбарыг л популист маягаар хийхгүй байхыг л манай парламент маань анхаарч чадвал бид нар асуудлуудаа шийдээд хамтарсан зөвхөн үед энэ мега. За хууль зүй дотоод хэргийн сайд Алтан гэрэл сайд хариулъя. За энэ газартай холбоотой асуудал бол газрын тохиолдолд холбоотой асуудал нэлээд чухал асуудал аа. Үүний хүлэн зөвшөөрч байгаа. Тэгээ төрийн ажил бол залгам чанартай байх ёстой. За Нямбатар сайдын үед за таныг ажиллаж байх үед хувийн эрхцүүдээр Монгол улсын эрхцүүний системд хувийн эрхцүүг анхаарсан, хувийн эрхцүүр олон хуулийн төсөл боловсруулсан олон чухал ажил хийгдсэн. Хууль зүйн яам дээр энэ хувийн эрх зүйн чиглэлээр ер нь боловсруулж бэлтжсэн хуулиудыг ингээд бүлэг болгоод за тэгээ энэ үйл ажиллагаанд бас оролцоод ингээд яваачаа гэж хуульчүүний хувьд танд бас би хувийн зүгээс урилга өргүүлсэн байгаа. Тэгэхээр газрын тухай хууль бол олон харилцааны суурь болдог.
дээрээс нь олон үзэл бодол, олон улс төрийн байр суурийн нэгдэл болдог чухал хууль учраас бид нар энэ дээр тал талын байр суурийг авч нэлээд яхуур хандах ёстой. Энэ бол монголчуудын бас Монголын ард түмний анхаардаг чухал хууль гэдэг утгаар нь байгаа. Тэгээд за сайн зөргөшөнд тодруулах. За учир сайдныгаас засаг зэргийн шинжилгээ асуудал дээр бас нэг хэлээд өгөрөө. Энэ бас үйл ажиллагааны хөтөлбөр дээр оюутгатай дүүцгүүц нэг төслийг хөдөлгөнө гэж байгаа. Энэ яг юу хэлж байгаа вэ? За хоёрдугаарт энэ хүмс эрүүл мэндийн буюу имийн нэгдсэн нэг агентлагийг байгуулж болтгүй юм уу? Хүний одоо хотоод руу орж байгаа энэ зүйлийг нэгдсэн удирдлагаар анхахгүй бол энэ ойлдохгүй байна. Энэ дээр нэг бодлогын асуудал дээр байна шүү гэдэг зүйлийг хэлмээр байна. Хоёрдугаарт энэ халамжийн асуудал байна. За яг гоо энэ нийгмийн ал хөдөлмөрийн яамнаас өгж байгаа энэ зарцуулж байгаа мөнгөний баггүй буюу 440 тэрбум төгрөг гэж байгаа боловч халамж авж байгаа иргэдийн чинь тоон үзүүлэлт дээр өсчөөд байна. Энэ өөрөө бидний одоо амьдралын хандлагыг бас өөрчлөх дээр бас одоо л энэ одоо 3 нам ирхэрж байгаа дээр шийдмээр байна. За хоёрдугаарт энэ ноцтой хэд юмнууд байлаа. 42-ын 36 төрийн аль багштай эвлэлт нэгдэх асуудлыг шийднэ гэсэн байна. За хоёрдугаарт энэ яаслын асуудал байна. Нэгээс хоёр настай хүүхдүүд бүрийн эцэгхийнхээ хараа асраа хамгаалтанд байх ёстой болохоос биш. Яасл байгуулж ийж энэ бас энэ асуудлыг гэдэг юм зүйлүүдийг эргэж хараач. Хоёрдугаарт энэ ахнадуудыг юу гэсэн хоёр хувийн бас бүх хувийн хвшил дээр ажилуулна гэж байгаа. Ингиж хувийн. За учрал сайд хариулъя. Тэгвэл бас энэ ажиллах хүчтэй холбоотой асуудлаар асуулт тавьсан байгаа хөдөлмөр нэгэн хамгааллын яамнаас хэн хариулахар байна? Гадаадын болон дотоодын ажиллах хүчний нөхцөл байдлын талаар. За сайн зэрэг гүшүүний асуултанд хариулъя. Засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийг асуудал энэ засгийн үед хөндөгдөхөөс өөр одоо боломжгүй. Дахид тийм цаг олдохгүй. Энэ цаг үе бол мөн үйл мөн. Сая өнгөрсөн парламент бид нэр хот усны эргэцэн байдлын хуулийн дээр хамт ажиллаа. Зайлшгүй эргээд харах одоо шаардлага бол үүс. Гэхдээ үүнийг за үндэсний хэмжээнд хилцүүлэг хийж, зөвшөлтөл хийж, мэрэгжлийн одоо байгууллагууд холбоотуудын санал зөвшөөрлийг тусгаж, иргэдийн саналыг тусгаж хийнэ. Тэрнээс биш одоо энэ бол тийм богино хугацаанд хийчих бас ажил биш учраас энэ засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийг эргэж харьяа гэдгийг бол энэ хамтарсан засгийн газрын гэрээнд бол бас тусгасан гэдгийг хэлэх ёстой баха гэж бодож байна. За хөтөлбөрийн нэгэн хамгааллын яам төрийн нарийн бичгийн дарга мөрцөл энэ төр дээрээс хариулах уу? Хэдүгээр микрофон байна? 8 дугаар микрофон байна. Ажил хүчний гадаад шилжих хөдөлгөөний ажил хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуулийн 22 дугаар зүйлийн нэгт заасны дагуу за 2024 оноос эхлээд ерөнхийдөө шинжилгээний бодлого хувийн хвшлийн гадаадаас авах ажил хүчний тоонд хязгаарлалт юм тогтоохгүй байх зохицуултыг засгийн газраас гаргаад за энэ эдийн засгийн одоо бодлогыг дэмжлэх томоохон бүтээн байгуулалтуудыг дэмжих зорилгоор ажлын байрнаас бас тодорхой хэмжээнд төлбөрөөс чөлөөлөх энэ асуудлуудыг засгийн газраас бол хэрэгжүүлж ирж байгаа. За цаашдаа бол стратегийн ажил богдолтой томоохон бүтээн байгуулалтын дээр гадаадаас ажиллах хүч авч байгаа тохиолдолд ажлын байрны төлбөрийг нь хөнгөлж за өөрөөр хэлбэл өртөг үйл ажиллагаанд нь хөнгөлт үзүүлэх энэ бодлогын зорилтууд бас үйл ажиллагааны хөтөлбөрт туссан. За 22 онтой харьцуулахад бол нийт төлбөрийн хэмжээ 50% буурсан байгаа. За түүнчлэн сайн зүрх гишүүний асуултанд хариулахад ахмад тасны тухай хуулиар За болсон. За сайн зүрх гишүүний асуултанд хариулсан дигээ өрөө шиг бүгдээрээ танхимдаа